Өмнөх видеогоор бид Александрийн Кириллтэй танилцсан. Тэр Махбод болохоос өмнөх бурхны хүү, дараах бурхны хүүгийн тухай хоёр мөн чанартай нэг бод гал гэж заасан. Мөн зөвлөн Несторийн сургаалыг эсэргүүцэн Кириллийн талд орж майраг бурхныг тээсэн гэж үзэх нь ортодокс гэж тооцсон. Түүнчлэн Несториусыг буруу номтон гэж буруутгасан. Энэ нь шудраг бус байсан байх л да. Несториус салангад хоёр мөн чанарын тухай заагаагүй ч түүний дагалдагчид түүнийг нь хэтрүүлсэн байжээ. Несториус бодол санаагаа зөв илэрхийлэлгүй ширүүн дайрч байсан учраас дагалдагч нар нь түүний сургаалыг буруугаар ойлгосон. Тиймээс түүнийг буруу номтон гэж буруутгажээ. Зөвлөл асуудлыг шийдсэн мэт байсан ч асуудал бүрэн шийдэгдээгүй байж. Эфесийн зөвлөлд дор Кириллийн хамгийн галтай өмгөөлөгчдийн нэг болох Ютихес гэдэг хүн байсан. Тэр Несториусыг маш хүчтэй үзэн яддаг. Эфес хотод түүний эсрэг илэн далангуу тэмцдэг хүн байсан. Гэвч асуудал нь Ютихес Несториусын эсрэг ярихдаа Кириллээс огт өөр зүйлийг заасан. Ютихес бүр илүү хэтрүүлсэн юм а. Бурхан ба хүн маш нягт нэгдсэн бөгөөд эндээс өвөрмөц шин чанартай Бурхан ба хүн холилдсон шин зүйл бий болсон гэж хүртэл хэлсэн. Ингэж ярихаар нэг бие хүн, нэг бод гал байгаа ч хоёр мөн чанар байхгүй болчихж байгаа юм. Харин монофизис гих зүйл бий болж байгаа. Өөрөөр хэлбэл Бурхан хүн хоёр нийлээд шин нэг мөн чанарыг бий болгож байгаа юм. Үүнийг Ютихесийн монофизис гэж нэрлэдэг. За энэ бол Ютихесийн сургаал. Есүс бол Бурхан, хүн хоёр хоёулаа юм. Гэхдээ тус бүрэн дүүрэн биш. Бурхан хүн хоёр холилдоод тэр дундаас тусдаа холимог нэг юм гараад ирсэн. Энэ үзэл бол тодорхой шалтгааны улмаас асуудалтай. Хэд туйширсан үзэл юм. Есүс Несторийн сургаал заадаг шиг Тэнгэрлэг болон хүмүүний чанарыг тусад нь салгаж эзэмшиж чадахгүй шиг энэ хоёрын холимог байх бас боломжгүй. Тиймээс чуулган нь энэ талаар хэлэлцэх шаардлагатай болсон. Энэ удаад өнөөгийн Турк улсын нутагт Калседон гэдэг газар цугласан. Энэ газар одоо Стамбулын яг хажууд байгаа. Та тэнд очиж үзэж болно. Константинополийн Никеагийн тунхагтай адил Калседон хотод мөн тунхаг тогтоогдсон. Тэр тунхагт ийхүү бичжээ. Одоо бүгдээрээ тунхагийн хэсгээр нь үзэх гэж байна. Та нарт Калседоны энэ тунхагийг Попули дээр өгсөн байгаа. Энэ тунхагаас буруу сургаалуудын зааж байсныг няцаасан заалтуудыг та нар харах байхаа. Попули дээр тавьсан PDF файлаар та нар үнийг үзэж болно. Та нар видеогоо төр зогсоогоод Популигаас файлаа татан авч болно. Гэхдээ эндээс ч харж болно. За тунхагийг уншъя. Тиймээс бид ариун эцгүүдийн замналаар бүгд нэг санаагаар дараах зүйлсэд итгэж зөвшөөрөхийг бусдад заан сургадаг. Бидний эзэн Есүс Христ бол нэг бөгөөд Бурхны хүн мөн бөгөөд тэргүүн болох Бурхантай адил төгс юм а. Энд Есүс бол Бурхан адил төгс гэсэн байна. Өөрөөр хэлбэл тэр бол бүрэн дүүрэн Бурхан юм. Энэ нь Ибеончуудын үзлийг няцааж байна. Мөн хүмүүн байдлаараа ч төгс. Ингээд Досетистуудыг няцааж байна. Сүнс ба Махбодоос бүрдсэн жинхэнэ Бурхан ба жинхэнэ хүн. Өөрөөр хэлбэл тэр бол хүний сүнс болон хүн биетэй гэжээ. Энэ бол Аполлинарасыг няцааж байв. Аполлинарас нь Есүст хүний сүнс байгаагүй. Бурхны хүүгийн сүнс байсан гэж заасныг санаж байгаа байхаа. Бурхан байдлынхаа хувьд эцэгтэй нэг адил мөн чанартай. Энд Ариусыг няцааж байна. Мөн Калседоны тунхаг нь Никеагийн тунхагтай санаа нэг байна. Бурхан байдлынхаа хувьд эцэгтэй адил мөн чанартай гэсэн. Хүн байдлынхаа хувьд бидний адил чанартай, бүхий л талаараа бидэнтэй адил боловч гим нүгэлгүй. Бурхан байдлынхаа хувьд бүх үеэс өмнө эцэгтэй хамт байсан. Хүн байдлынхаа хувьд хожмын энэ өдрүүдэд бидний төлөө, бидний авралын төлөө хүн болж Бурхны их онгон майраас төрсөн. За энэ бол Кириллийн теолог. Мөн энд Кириллийн сургаалтай илт санал нийлсэн байна. Майраг зориудаар Бурхны ээж гэж нэрлэдэг нь Несториусыг үгүйсгэсэн хэрэг юм а. Ингээд тусгай нэр томьёонууд гарч ирж байна. Үргэлж нэг байсан тэр Христ, хүү, эзэн цорын ганц бөгөөд хоёр мөн чанараар бодлоонгүй, өөрчлөлтгүй. Ютихесийн монофитизмыг няцаасан. Бодлоонгүй гэдэг нь
хоёр мөн чанар хоорондоо холилдохгүй, өөрчлөлтгүй гэдэг нь хоёр мөн чанарын аль нь ч өөр зүйл болон хувирахгүй гэсэн утга санааг илэрхийлдэг. Ингэснээр Ютихесийн монофитизмыг бас няцаасан. Хуваагдалгүй, салшгүй байдлаар оршдог. Гэсэн хэдий ч энэ хоёр чанар нь хуваагдашгүй, таллан хэсэглэж болшгүй, салшгүй, хоёулаа Есүс дотор хамт оршдог. Энэ нь сторийн үзлийг няцааж байгаа. Түүний ялгаатай мөн чанарууд нь нэгдлээс болж үгүй болоогүй, харин мөн чанар тус бүрийн шинжүүд нь хадгалагддаг. Энд Кирилл Александрийн гаралтай хүн байсан учраас зарим хүмүүс Александрчууд нь Антиохчуудыг ялан дийлсэн гэж ярьж байсан. Гэхдээ үнэн хэрэгтээ бол Кирилл нь ялангуяа Аполлинарус, Оригены үзлийг няцаахад Антиохчуудын оруулсан хувь нэмрийг хүлээн зөвшөөрч байсан. Тэгэхээр Антиохчуудын үзэл бол хүлээн зөвшөөрөгдсөн. Христийн хоёр мөн чанар нь хадгалагдан үлдэж бидэн шиг бүрэн дүүрэн хүн мөртлөө ганц ялгаан тэр нүгэл үлдээгүй бөгөөд мөнхөд байсаар ирсэн шигэ бүрэн дүүрэн бурхан юм аа. Тэгээд энэ хоёр нь Есүс дотор нэгдмэл байдаг. Нэг бодгал, нэг биед хадгалагдан зэрэг оршдог хоёр бодгал болж салан хуваагдаагүй. Энэ нь Александрчуудын үзэл бөгөөд нэгдлийг онцолдог. Тиймээс бурхан хүн хоёр талаас нийлсэн юм биш, харин мах бодоор ирсэн бурхан Есүс байна. Тэгээд эцэст нь тэр үргэлж нэг хүү, цорын ганц бурхан, уг, эзэн Есүс Христ мөн. Иш үзүүлэгчид эхнээсээ түүний тухай ийм тунхаглаж ирсэн бөгөөд эзэн Есүс Христ өөрөө бидэнд ийхүү зааж ариун эцгүүдээс бидэнд уламжлан ирсэн тунхаг ийхүү тунхагласан. Ингээд Калседоны зөвлөл элчнэр ийм л зүйл хэлж байгаа. Энэ бол Библийн үзэл баримтлал мөн гэж тунхагласан. Өмнө нь үздсэн шалтгаануудын дагуу би ч үүнтэй санал нийлж байна. Кирилл бол Библийн түүх үнэн зөв байх нөхцлүүдийг хамгийн тодорхой авч үзсэн хүн юм аа. Түүний сургаал хамгийн тодорхой байсан. Иймээс Калседоны зөвлөл бидний анх тавьсан энэ асуултад хамгийн зөвөөр хариулахад тусалдаг. Элч нар юу гэж хэлэх гэсэн бэ? Бидний итгэл бол Есүс дээр төвлөрдөг. Есүс бол эзэн. Тэр бол бурхан. Тэр бол махбод болсон бурхан. Биечсэн бурхан бөгөөд бид нүглээс аврагдахын тулд ийм л байх ёстой. Бурхны хүүн бидний болон дэлхийн авралын төлөө мөнхөд махбод болсон бурхан байх болно. Энэ хичээлээр үздсэн зүйлс нь Есүс гэж хэн болох тухай теолог нь Библиэс хэрхэн үүссэн, яагаад үүнийг хэлэлцэх нь чухал болохыг танд танилцуулахад тустай байсан гэж найдаж байна. Мөн та Есүсийг хэн болох талаар өөрийн бодолтой, алдаа дутагдaltaй байгаа зүйлсийг олж илрүүлж, Библиэд илүү нийцүүлэх үүднээс өөрийн үзэл бодлыг засч залруулж чадна гэж найдаж байна. Энэ яагаад чухал вэ? Үүнийг мэдхийн тулд бид дараагийн видео руу орох хэрэгтэй болно. Тэгэхээр Есүс бол салшгүй, хуваагдалгүй, бодлоонгүй, өөрчлөлтгүй, мөн чанар бүхий бүрэн дүүрэн бурхан, бүрэн дүүрэн хүн гэдгийг Библи бидэнд хэлдэг. Тэр бол өнөөдөр эцгийн баруун гар талд бүрэн дүүрэн бурхан, мөнхийн гурвын хоёр дахь бие хүн, мөн бидэнтэй адил бүрэн хүн байж, амлалтын анхны үр жимс болон хаанчилж буй бидний хаан юм аа. Гэсэн хэдий ч бид түүнийг өөрсдийн амьдрал, үйлчлэлийн хүрээндээ хэрэгжүүлж амжаагүй байгаа тул теологийг хараахан үзэж дуусаагүй байна. Дараагийн хичээлдээ бид үүнийг үргэлжлүүлэн үзэх болно.